зэрэг сайдыг төлөвлөх хүсэлтийг прокурораас ирүүлсэн гэж үнэн үү? Сайд ирсэн гэж сонссон зүгээр би одоо ямар ч мэдээлэл алга байна. Яа даа жихурдын дагав. Энэ асуудал хурдлах бай. Хуйлтэ хэрвээ ирсэн бол хуйлтэ 48 цаг шттэ. 48 цаг. Яг апсаар хинд ирсэн юм бол та мэдээлэл өгөөч. Хурлын дараа л өгөөч шүү дээ. Өөр энд дөхөөр энд шүүхгүй шүү дээ одоо. Бүгд хэдэн цаг суултах вэ? Одоо ингээд бид нар ерөнхийдөө уулзчаа тэгээ ярьж байгаа цагаа жицсаар лчнаа. Мэдээлэл бол тийм юм.